За, нөгөө ганхүү чинь эд хөлбөмбөгийн үеэр үүрэгчээ үүрчихсэн, хаашаа бас зугаалах гэж явчихваа гэж хүмүүс гайхаж магадгүй. Тэгвэл Unitel компаниас нэгэн шинэ үйлчилгээг гаргасан байна. Би одоо олон жил энэ компанитай бас хамтарч ажиллаж байгаагийн хувьд биднийгээ хэрэглэгч биднийгээ үнэхээр гайхшруулж барахгүй маа. Нэгэн сайхан шинэ дугаар гарсан байна. Энийг саяхан очиод би өөрөө авчлаа. Энэ дугаарыг авснараа та бүхэн Монгол улсын аль ч өнцөгт хөлбөмбөгөө ямар ч саадгүйгээр үзэх боломжтой. Дээрэс нь үнэгүй. Мөн дээрэс нь 8000 кино, 8000 шүү. 8000 киног та бүхэн үнэгүй үзэх, бас ухрааж болох ийм үйлчилгээ байна. За, над шиг Facebook-аа өдөр болгон шалгадаг, өдөр болгон пост оруулдаг идэвхтэй Facebook-чний хувьд бол бас нэгэн таатай мэдээ нь Facebook үнэгүй. Нэг ёсондоо та бүхний дата унахгүй гэсэн үг. За, ингээд дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн авъя гэж хүсэж байгаа бол Unitel цэг mn рүү ороод үзээрэй. Энэ түгжрэлтэй Улаанбаатарт шигдээд байх ямар шаардлагагүй, сайхан налгар 100 эхэлж байна. Найз нөхдийгөө дагуулад, гэр бүлээ аваад, гар утсаа аваад Unitel дээр гүйж шинэ дугаарыг аваад явхад бол Монгол улсын аль ч өнцгөөс энэ үйлчилгээг авах бүрэн боломжтой юм байна. За, ингээд бүгдээрээ үүргэвчээ үүрээд гарцгаая.